ChatGPT мэдж байгаа гэж юу? 17 оны 5 сарын 10. Йоо, Акварт нэрээр гарч ирээ шээ. Йоо, Акварт, сука, блядь, курва. Мэн гэж юм. Гоё байна такш нөгөө талаас. Гэхдээ угаасаа Кобальтоос өөр хөгжил мэдэхээ больцсон лаалар. Ингээ намаа харангуут ингээ кобальт, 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 кобальт гэж. Бая манайха шэрэг харалтаа даа. Нэг кобальт, хоёр кобальт, дөрөв дэмэр кобальт, кобальт, визартар кобальт, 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 кобальт. Энд нэг бис яасан кобальт, дэмэр кобальт, faceless таван драгон гинэ. Ста ява. Are you ready for shenanigans? Үнэн жоо хэцүү л биш. Тэгээ тань терминалаас Queen Gambit minimal wear унагаасан авч чаддаггүй, авах нь үнээр нь аваарай, үхүүлэхээс нь хайран санагдаад байна. Харин тэгээд хамгийн аимшигтай юм тэгээд чамд итгэхэд тэр мөнгийг өгөх чинь л хамгийн аимшигтай байхгүй. Чамайг танихгүй болохоор. Тийм байсан надад чинь бол би авмаар л сонсогдож байна. Queen Gambit чинь гэхдээ яадаг билээ? Яаж бодсон профиттэй байгаад байдаг сте. Аа, энэ чинь юу вэ? Бэли биш, open юм биш үү? Аа, опууд авахгүй авахгүй тохиолдол шүү дээ. Жоохгүй албатай ч юм шиг те солиороо шаадаг. Харин тэр контрын групп дээр тийм юм зөндөө яваад лээ хүмүүс. Хамгийн гол тэр хүнд итгэж яаж мөнгө өгөх юм? Тэр чинь хамгийн аймар байгаа сте. Би бол итгэхгүй. Би бол хүнд амьтанд итгэдэг ч хүн биш биз дээ. Би багадаа бүр аймар scam болж байсан лалар. Агаа нь мөнгөний явуулсан явуулсан очоо шалга гээд айтма 3 арканагаа өгчөөд биз да хар өвөл гिचээ шорттой ATM рүү гүйгээд мөнгөө шалгасан чинь мөнгө байдаггүй шаац. Шаа шаа пизда. Ах нь хүүхдтэйгээ гарч чадахгүй байна матахгүй нэг хуцаа шаац. Аймар гунигтай scam д болсон. Тэгэл ядж байгаад өгвөл пизда нэг тамхи зууцсан шорттой пизда би ямар тэнэг алав вэ гэх. Тийм гунигтай. Би нэг удаа PC-н дотор Dota-гийнхаа аккаунтыг орхиод За өстө cap байсан GG. дотор нь байсан бүх item ыг нэг PC дотор шилжүүлсэн байхаар нь бүгднийх нь screenshot нэр аваад би ингээ PC-н дотор хийж байгаа ингэсэн юм а гэд ticket бичсэн чинь буцаагаад өгсөн шүү дээ минийхийг. А тий. Тэ. Фөө. Тэгээ буцааж авч ирсэн би. Тэгсэн тэр бүр дээр үеийн Dota-гийн юу л дээ. Бүр аймар дээр үе. Бараг 14 он 13 14 оны. Гоё шаасан шүү дээ. Би бол тэрнээс хойш хүнд итгэхээ больсон биз да. Ах нь хүүхдтэй байна, яраа хүүхд мөхт гэхээр нөө за ахгүй өстө нэрээ мэрээ. Энэ баярлалаа өгш. 3 билүү 4 арканагаа өгөө шээс чинь биз да. Наа шаад юм да. Тэгээ шаалгуулаа шаад. Юу вэ чи яаж сүрх юм бэ биз да. Мөнгөний религ байхгүй шүү. Эх. Нэр тийм биш те. Тэ? Чон л байгаа юм биш те. Би нэг газрын item ыг нь бүгдийг нь delete хийж байсан. Азар биш байж яриад эхлэхээр нь. Ямар муухай писта. Тэ? Нэг тийгээ шагаад ямар муухай писта. Ядаж scam далтай писта тэ зүгээр. Писта бүр юм чи. Писта. Болоорой писта ой. Жоли тэр нь Жоли гээл бод угаасаа Жоли угаасаа муухай писта. Шаа шаа. Scam дуулж исэн түүхүүд гэдэг контент цуврал контент шаах хэрэгтэй биш үү? Ста. Би нэг сайтанд бас аймар scam дуулж писта. Би ч сайтанд шаалгуулж байгаагүй юм шиг санагдах юм. Мэдэхгүй шаалгуулж ирсэн болов уу? Гамдом билүү тийм нэртэй. Юу гамдом уу? Тэ. Гамдаа ч аймар слот сайт шүү дээ. Одоо хүртэл байдаг шүү дээ. Үгүй, тийм биш. Слот тоглодог биш, нөгөө skin upgrade хийж авч мавдаг л юм байсан баг. А, тийм. Аймар унлаа мунлаа гшаасаа чамайг юм өгөө гшаасаа чамд өгөө шээс тэгээд хүрээ шээс. Ингэсэн аахгүй. Надад нэг M9 унсан. За. Ямар ч M9 байсан юм бэ та. Тэгээд би тэрийг нь upgrade хийгээд дахиад M9 болгосон юм а, нэг өөр нэг M9 болгоод. За. Тэгээд Пүкч. Disruptor том. Бит тавьдаг ч билүү. Битний сайт ч билүү. Юу билээ та. Юу ч гэсэн ийм заяа. Заавал item авахын тулд тэр item-ыг заавал upgrade хийнэ. Бүр заавал. Аха. Сайтан дотор байгаагаас мөнгө авахын тулд заавал upgrade хийж мөнгө авна. Тийм сайтаас байхгүй. Тэгээ би upgrade хийгээд ялдаг байхгүй юу? Аа. Тэгээ миний inventory-д ороод ирж байгаа. Тэгэхээр би withdraw дарсан чинь энэ item байхгүй байна гэж шааж байгаа. Эс та. Тэгээ дахиад Тэгээ дахиад upgrade хийхээр гарчиж байгаа байхгүй. Эс та. Тэгээ дахиж upgrade хийгээд авчиж. Тэгээд эс та. Наач нь бол амар хүн сонсогч нэ тий. Хэрвээ тэгээ байхгүй тэгээ яах юм гिचи тэг ээ гिचи. Загсаа авсангүй шүү дээ. Юу вэ? Disruptor дуудсан байж байдаг шаацсан үе. Би чам хэлсэн шээ сая. Тэгээ миний VIP game дээр биста одоо уг нь нэг 400 500 доллар байгаад байгаа юм байна. Хятадд хаагдсан магцсан солиороод биста сайтаа ачдаг шаацсан. Цагдаа магдаа нар орж ирээ буу юм болсон гэж шаагаад. Үнэн ч юм уу худлаа ч юм уу биз та тэгээд. Аймар олон хүмүүсийн тэр VIP game-ийн байсан skin байхгүй. Маш шүү. Оо. Scam болсон түүх яриад байх юм надад scam-сан түүх байгаа штэ. Чи бойл угаасаа хэвээ. VP game нээгдсэн штэ. Баста одоо тэр үеийн Steam байгаа юм болоо. Энд ороод үзчихв хэвээ. VP game.com штэ. Би ч гэсэн дуудна яадаг юм бэ та. Яас их дууддаг. За ах нар юу байна та? Давгүй юу? Хожиж гэнэ үү? VP top.com болцсон юм уу? Тийм биш штэ. Юу бас энэ би item татдаг болсон юм уу гэж. Нээгдсэн гинэ. Оо, let's go. Оо, confirm your email гинэ. Ход ход биз та. Тэгвэл миний өөр Steam лээс юм байна л да. Лалар хайран мөнгө. Яас тоглолт дууссан. Гөө нөгөө нэг юу яагаал тоглолт хооронд завсарлаа. Аа. Хүмүүс нэг юм бичдэг вэ. Эхний map дуусаад дундуур нь яцчих. Уг нь давгүй юм бичүүлж исэн гэж аах. Өө энэ монхор гэдэг нөгөө нүхтэр идэг штэ. За, мэдэхгүй за. Инферно дээр номё гэж идэг штэ. За, Инферно номёг бол мэдээд байна. Бүгдээрээ хүний нэр юм биш штэ. Тийм штэ. Нэ бүр бүгдээрээ номё гэдэг нь бүр эрэгтэй хүн байсан гэж штэ. Тийм штэ, чи нэр гэсэн мэдэг юм үү? Нэр гэсэн мэдээг. Би л наадах чинь мэдсэн. Би тэгэхдээ сүүлд мэдсэн л дээ бас. Номё гэж шагаадсан чинь яг хүн юм байл штэ. Тэр нөгөө нэг City event биш штэ. Тэрийг монхор гэдэг байхгүй юу? Тэгээ монхор гээд ингээд хүзүүн дээр эмэгтэй хүн байсан гэнэ. Тийм юм бидлээ сая. Номын тэр нометр дадаа тоглолтог байсан юм бах та. Номёг бас зүгээр номё аймар шаасан юм шүү. Тэр өдөр Тэр дотор л байж байдаг гэсэн юм шүү. Зүгээр л хар дарсан зүүд болтлоо тэнцээ байсан гэж үү? Тийм шүү. Тэндээсээ бүр мундаг flash хийн, smoke хийн, nade бүгдийг шаадаг. Одоо тэр нөгөө нэг гадаад тоглогчдын юунаас зөндөө байдаг гэсэн. Эдвард байна, Ропц байна. Зөндөө байршлаад байдаг гэсэн. За юу гээл дууддаг шүү дээ хэдүүлээ. Тэрнтэй. Оо за. Оо за. Оо за. Оо за. Босоо Монголоо гэж юу Чингисийн Монгол болсон гэж. Сайн байцгаана уу монголчуудаа. Угаасаа яг энийг л хүлээгээд ээж би. Том баяраар тоглохоор шээсэн. Юу Хорыг хороор ёстой ууднаас нь чулуу алга л Оо за. Ууднаас гурван талдаа шаагаар болчих байгаа. Сууж байгаа 6 лүүстэй болоод Вистрик. Яс яс. Одоо зүгээр юу авчих юм шүү. Суу хожигдлоороо явчих юм шүү гэж аах. Нэг юу аваад. Черскор аваад гэж аах. Яа, Энигма 5 одны гарт аймар апгрейд. Үгүй энэ чи юу наар шүү. Байхгүй юм уу. Яг skill бүгдийг шаадаг байсан. Skill тавиал бүгд гойж шаагаа. Хоёр Энигма тавиал зүгээр бүгд цус нь урсдаг байсан юм зү. Random доо шахах уу? Random доо шаа та. Мундаг юм шиг байгаа гэж аах. Оо чи тийм биш те нэрээ. Дахиад болчих юм шээ. Өндгөө дараад эхэлчих юм шүү. Гурван troll гаргаалаа. Шах. Муухай сумлааш яасан. Та буцаа суух хэрэгтэй биш үү яг үнэндээ. Өндгөө А буцаа суух гэсэн чи бид та юу байдаггүй. Дараа шатсан. Priest байхгүй. За дээр нь суугаа зогсоо шаасан. Өндгөө дараа шаасан. Юу гаргах юм байна да. Дараагийн раундн дээр дөрвөн орк оруулах юм байна да. Ядаж те. Дойжчлоо. Алина бол маш шүү. Угаас сууж исэн. Юу Nights гарсан юм бэ энэ дээр. Гараагүй унтсан сая. Bishop 5 гарчаа тэр чигээр унтсан. Оо тийм үү. Э даварц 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 даварц. 6 барьер оо 4 орк оо. Мэдэхгүй. 400 цус уу. 14 armor оо. 14 armor. Аль нь вэ? Барьер нь л том байл үү те. Одоо бодвол. Гэхдээ зөвхөн барьер бид Хой, хой, хой. дээ. Наа чин үр За, за, за. гэж байгаа Наа чи баг гурван troll юм биш үү? Нэрээ. Нэрэ нэрэ би нэ чи бол 3 troll үнэртэй дэш байгаа. Өндөр авчих ерөөсөө. Одоо томрох юм бол наа чи ер нь гурван troll шүү нэрээ. Ёстой. Ууш ялагдахгүй шүү дээ хөшөө. Азаа үз ёстой. Энэ хоёр пистаг хараа штэ. Тэгэж чадах гэж орж ирээ шаагаад. Гурван Тэр миний troll сүүлд тэр юм ёо. Миний өндгөлсөн Invoker бүр томрох гэж бүр майлсан шүү дээ. Та сүүлийн хоёр дээр. Тэгээ 10 дээр шаасан юм уу те? Томроо шууд гурван troll. 10 дээр шаасан юм уу та чонох? Томорсон. Үгүй анда томроогүй. Мэдэхгүй байна. Санадаггүй. Тэгвэл гурав гарахгүй байх уу? Хөшөө. 15 байна 16 дээр өндгөлсөн баха. Нэг хүүхэн өндгөө Та дараа. минь дуулаач. Энд гэхдээ яагаад хойноос нараад на урдаас наръя л та. Chase шүү дээ наа чи. Чээс дандаа хойноос нард юм уу? Тэ. Оо өста. Чи өөрөө зүгээр наашаа арчлахгүй юм уу? А бас тийм байна те. Арай. Оо хоёрын жугтай биш той. Хоёрын жуг нь ирэхэд манайх гажирна сте. За гажирсан. Оскар өгч болохгүй шүү. Оскар өгч болохгүй шүү. Оскар өгч болохгүй шүү. No! Үгүй болохгүй. Цаашаа бай. Зуаа. Оскар, Оскар, Оскар шаагаад өгөх шүү. Шаагаад өгөх шүү. За шаасан гоё доо. Ямар гоё вэ? За troll томроорой, өндөг томроорой. Бүүм. Томорсонгүй те. Хөдөлсөнгүү те. Хаста. Тэглээ. За энэ зуурчжээ. Одоо чи гурван мэн үү. Хоёроор шүш. Тэгээ тэгээ анда харин томруулаад өгөөч анда please. Би яг наашаа ард зогсоод дарах хэвээр юм байна. Чи дахиагаа нэг далавч малвчтай те шувууны төрлийн юм шааж байгаа дээр нь зогсолтой байж та. Яг л юбгнийхэн доор шаажтай анда. Чи наа дахин наа чи дог дахиа те. Ста 6 секунд дахиад дахиад шаацаа ста. Юу энийг худалдаж авч болдго юм уу? Болдсон биш тэ хөшөө. Тийм, seasonal тахиануудыг авч болд юм билээ. А тийм. А тийм биш те? Ээ биш. Арай өөр царайтай нь бол байна. Энд чи гэхдээ Queen-ий дахиач Steel Queen-ийг авч болох юм биш те? Тэгвэл юу вэ? Чи юу хоёр юм morphling вэ? Шаман юм биш наа чи юм бэ. Тийм л юм байна л да. Шаман орцсон байна. За Бая 69 яагаад streak тэй байгаа учир тайлэгдлаа гэж. Yes, гурван troll bye bye. Бая угаасаа худлаа зар зарагстайгаа. Зэ. Өөрөө хударсан бах уу надад чи. Бид тач дуудахгүй шүү дээ. Дуудаач. Cap. Шоход. Юу cap вэ? Арквартон байгаа штэ. Энэ хоёрын troll чи хүн болгон шаачин штэ яг үнэндээ. Арквартон болоо шаачвал. Коболд болчихвол. Яг Арквард чинь коболдод чи яг troll жинхэнэ яргач нь штэ байгаа. Яг тэгж ярьдаг юм бэл. Би л итгэхгүй. Ярахчин, ярахчин. Оо, нөгөө нь ороод ирчихлээ. Тэгэж бодож байгаа бол ташуур юм шүү дээ байгаа. Нөгөөдөх нь би одлоо. Юу бодож байвал? Коболд гэж бодож байвал. Маста. Алаа маа нэгэн troll carry this shit. Сөхнүүдэд ташуурдаад бүр шааж өгч байгаа. Аа 3 2-ын леон болцсон. Яац бэ дам. Дам. Өө хоёрын тутгаас фингертэй алж чаддаггүй юм ш та нар леон. Их байсан юм аа удаач. Коболдоор явах, коболдоор л явна штэ. Могер орох үлдлээ дээ. Ороод ирээ та. Оо за. Оо танах бүр я оо Чраскотой юм уу юм даа. Танах бүр яаж чадахгүй байна штэ агшаас чинь. Чраско тойл байж. Чараскород 21-ээс 24 хооронд л дуусна. Мэдгүй гэж юу. Үгүй нэр газар авчих юмсан хайц та. Үгүй. Яг ч анд элементал юм уу? Тийм биш. Дөрвөн элементал хийчихмээр их юм. Оо Светэр штэ хаам тэнд бас. Аим бүр 7 level тэй 2 5-ын баатартай. Үнэн Пүүста аль байхгүй да чамаа. аль өгчих шааж. Манчестер аль өгчих шааж. Намайг дарцсан сарай тэр юм уу? Гурвыг гортол болоорой. Болохгүй шүү. Үгүй ээ. Тийм ээ. Ста би бол нэг мипо олоод Люцистараа писта мипо гуравтаа болгоод куклч гэж бодсон болно. Мипо юм уу? Бозартай штэ одоо. Маа писта. Би гэхдээ Юу болоод байна? I need more meepo писта. Бараг визардлаад нэг жоохон Баяхт гоё юм явах юм хүүхлээд байна да. Баяхт нэг юм хүүхлээд байна да. Үдэлтэй гэж. Писта нэрээ. Гişээ юу? Йоо бая. Амар шааж идэх үү? Чарах юу гэсэн бэ? Чарах. Өн чулуу болгоцгоо болроо да. Аа визардлаад дөрөв төр бол 6 warrior мэрээр оруулаад арай strong болж болох юм байна. Аа. Ой дүүн гэхдээ уус энүүгээр нь явахгүй штэ. Яг тэгчүүл пизда тэрэндээ үлдээ шаач тийм аа. Би яг гацаа Тэгэл харин тэрүүгээр явахгүй тулд визардалж байгаа шээ. Энэ чинь амархан штэ. Бүгдийг зараа шаач. Нөгөө баяга шаа шаалаа яаж писта. Чулуу болгосоор шаачлаа. Писта. Friendly fire гэж шаа. Friendly fire. Гурван коболдын гурван мипог шаана писта. Шааж байгаа бүхнээ. Нөө, Оо. Чаас зочлоо штэ амбрээ. Аа дахиад оо. Зочл шах юм аа да. Star. Юм уу мунгаач уу яач уу чи сая? Аа. Бая үзээд байгаа. Одоо шаахгүй гинэ огш юм чи. Оо хоёр demon орчиж байгаа юм биш те. За ариунаа ороод ирлээ. Элементал нь орвол намайг бүр хуух шахах гээд байгаа. Стил тэгээ хоёрын троллтой уг. На тролл чулуу олго өста. Харин зогсоолго. Бид та хоёр удаа зогслоо. Гिचээ дахиад зогсоолго. Дахиад зогсчлоо. Зогсоо. Зүхээ шид, зүхээ шид, зүхээ шид, зүхээ шид. Сүхээ, сүхээ. За нөгөө хоёр нь элементал биш шүү. Сэргээрээ, сэргээрээ. Сүхээ нөө. Манай сүхээ нөө. Юу вэ? Эцээ энэ дээр нь орд юм уу? Дөрвөн элементал обнор шаа. Орно шүү дээ. Ста бараг шангаалтлаа да. Ста яг сүхээ шидсэнгүй нөө. Муу шатсан ста. Марсаа зарж болно. Одоо яаж хүрэх юм? Аа, тийм байж тээ. Нэг warrior илүүтэй байгаа юм байна шүү дээ. Хаскер сууш та. Яаж 6 микстэй хүн явж байгаа. юу вэ шүү дээ. Окей. Марс нь л илүү байгаа. Тийм байна, тийм байна, тийм байна. Оо, энийг авъя л та. Гулааш авсан маа да. Оо, баярлалаа анда. Хөөе зайны юу. Ирч хоолоо. Баярлалаа, баярлалаа ирээд. Халаагаад яа. За окей анд. Double эсвэл random юм шиг. Оо, double ага, double. Оо, энэ бая нөгөө бая чинь байглаа даасангүй шүү дээ. Oh no, бая яач вэ бая. Үржүүлснээ мартаа шатсан гинэ. Энэ үржүүлэлтийг бүр лайтай банд болдоггүй юм болохоор биш та. Мартаа шат. Шоохгүй тий. Хоёрын коптой анд хөөе. Бая. Би чамд яг хэлэх үү? Чи зүгээр Demon Hunter Go юм шиг анта. Юу гэж бодож байна? Бас яаж болох вэ? Тэ? Хэрвээ уул олдохгүй байвал андаа Magic Box-оос улаан олоод. Тэгээ манай гол зорилго гişэн Кобальтыг л хоёртой болгоо. Ми пог гуравтай болгомоор байна. Тэгээд үхэхгүй аймар удаан амьд байх хэрэгтэй. Тэгээд л баста. <laughs> Хэнийг ч кобальт явуулахгүй гэд. Тэ өста хүүхдлээ өста хэнийг ч кобальт оруулахгүй гэчээ. Гэхдээ хүмүүс кобальт болцсон л та. Би одоо нэг меп биш шүү. Тийм, тийнд бас нэг меп байна. Энэ 6 мег 6 гоблин хүн байна. Наа чи угаасаа өнгөрсөн харагдаж байна уу? Энэ хүн бол баларсан байна. Энэ хүн Demon Hunter орцсон байна хөрх юм. Гэхдээ хоёрын дүмтэй л юм байна. Моги худлаа би муутай баста Чраскогоотой амьдраад байна. За энд нэг хүн Арквартаа олцсон шаман шааж ийн бүр. 6 шаман шаацсан байна. За Жоли энэ чи Арквартнаас хүлээгээ сууж байгаа юм байна. Оо, баярлалаа, баярлалаа да. Аригато аригато гозамас. Моги руу орчлоо бицта хамчин нэг Чраскотой шүү дээ. Хасаар хасаар харта. Йоо, тэр Sun Strike юу вэ? Доллар биста. Ой кичээ. Баярлалаа да. Йоо э биста. Аа. Оо. Тэгж дурдсан шээ. Харин тэгж дурдсан шаач биста чи. Юу вэ? Биста чи. Юу томооны кино тоглоо шаач ба. Help. Oh. Where is my life stealer биста? Оо, би life stealer-гүй ш нэрээ. Үе. Биста гүглээч. Бу. Эс та. Яна. Москвийн мөнгийг шаасан. Чарскорт. Яй. Мёгийн мөнгийг шаах хэрэгтэй. Наа чи Чараско дуусч байгаа, дуусч байгаа энэ одоо. Ерөөсөө дуусч байгаа. Мань нахицаа уу биста. Оо биста. Чарскор аваад нахицсан байдаг шаацаа. Нэрэ бодоцсон чи ягаад Troll Beast цэрэг байдаг юм бол? Ямар сайн шид те. Уг нь must юм шүү. Уг нь. Тийм уул нь байх ёстой санагдав. Logically те. Тийм. Аваа чамайг нөгөө цулун олон бол болруудыг Писта манай баяа юм биш үү? За sorry. Аашаас. Биогийн ширэг үзэж байгаа л раунд дуусах төхөө тэрэнгүүт л баруун тишээ keyboard-н дээрээсээ сумаа дараал гүйлэх гэж байгаа. Хайчих байгаа юм за. Мэдэхгүй үстэ. Дараагийн раунд руу гэс орох гэдэг юм ааш юм. Раунд бол би 3 удаа дарлаа өстө тэр 3 3 раунд ингэж дарлаа. За cap олоогүй. Яах вэ чинь хаа? Чи угаасаа сүрцэн л биш үү? Харин тийм ээ. Миний кобальт болт мөрөөдөл яг nice try болчлоо те яг. Эртхэн визардаа оруулаа дөрөв төр бол 6 барьер 6 орк морк гэвшээ. Дөрөв орк. Юу та өөрөөсөө beast яриад beast чая гэдэг байгаагүй юм уу? Үгүй би бол тэрийг зүгээр л яга beast-тэй troll байдгүй цэрэг байдгүй юм болоо л гэж ярьсан шүү дээ. Өө энэ чирээс cap онч болно ш нэрээ. Унахгүй хөө. Яаж байгаа? Тэр угаасаа тэгэл хоёрын troll-тай юм чи гэж үздэг шээ. Доошо доошо доошо. Оо за за. Random шаа биста. Аа гэж. Брэзрүүдэд цолиосон дүүгээ явуул биста. Маск бол угаасаа явах юм биш. Би яаж таван item хүрээд байгаа. Хой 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 хой. Хой. Мэпого зарцсан юм уу? Тавьчихсан юм уу? Зарцсан шүү дээ. Чамд күк байгаа. Нэг пресс үлдээгээд гутлаа үлдээгээд тэг болчдөг өстө. Гутлаа үлдэхгүй юм. За за. Гутал нь хэрэггүй шүү дээ. За за. Гутал нь хэрэгтэй байжээ те нэрээ. Тийм маск угаасаа чи арквард нь л өгнө шүү дээ. Өөр хэн ч өгөхгүй шүү. Тийм байна, тийм байна биз та. Би тролл өгнө гэж бодцоон тэнийг алж зарилж. Яг ялах гэдэг байгаа биз даа байлаа чи. Харин тийм ээ, авчлаа бол алар авс авс. Юу чи сууш. Нэг юм сууш. Биз та, биз та. Тил тил талаар. Аа, лалрын махиг ороод ирсэн байна. Пизда. Чулуу болцгоо мө гөлөгнөө. Monster kill. I'll just sharpen my spear. Илти байгаа юм биш. За күк күк яваад дөө өст тэ. Одоо ч худлаа болсон дөө капиталаар. Оо юу юм тийм нэ чи. Чулуу болгон алруу да. Э дүн түл шаала дүн шаа нийлж байгаа. Үлээ наалрууд руугаа. Дахиад үлээ мөн гिचэрөө. Йой. Голдоо аваад илтийг аа үү зарч авчихсан. Аркорд нөө зарцсан. Дэссэн. Яг газар голд байсан л да. Моски бүр мистректэг ажиглах гээд байгаа юм аа. Би зайлж гин үү. Нагтыг авсан юм уу? Аа. Ямар өвчтэй шít те. Life stealer байдгүй биста. Шаач та. Ста. Бас нэрээ Orc Beast яга байдгүй юм бол. Ай дуудаашаалаа ямар үсэтэй ч юм гэж. Хоёр баян шаач шүү <laughs> Ийм байгаад байгаа юм аа. Юу байна? дээ. Аим сайхан дөө. Бай мөнгө алдсан. Ба яаж наас та. Friendly fire. Friendly fire шаах шууд орж ирсэн ээ. Балдан ясаа ороогүй юм уу? Ороогүй. Fucking horn нэста гэж. О мосон нээсэн юм уу вэ? Эшэн бах уу. Бэдгүй шаацсан. Оо байгаагүй юм байна оо. Виу виу. Хошиг үржүүлээ шаа. Нилээ а биш хош үржүүлээ шаа. Оо ингэхээр болохгүй юм уу? Би өсөө нэг огр үүдийг авч байгаа. Тэгээ өөр хүн штэ байгаа уйлаа эцэс. Анд троо тэр тал дээр та. Би трол цөм шаа гээл амар шамстай байла. Мя мя трол чарай. Трол гэдэг юм. Баатар харъя. Энэ л Аа. Мэ чаа Legendary pool харъя гэд гээд байгаа юм бах та гэд. Энэ гарсан. Бам. Оо. Аа дараа их копен ста. Хаста би life steal ордгоо шатс. What the fuck? Хаялга тааж амьдраарай энэ тэр том гардаг. Олохгүй байсаар гал үхлээ дээ л. Мясаа аль тэр талбай дээр нэг их шаагаад мөнгө авцсан уу? Үгүй моогоос Мөнгө авчлаа тий. Мог. Мог. Мог би амар их цогсон гэсэн үг. 10 хэдэн голд авлаа сая? 13 том мөнгө авлаа. аваа үстэй. Нэг том нэг жижиг явсан. Гүм. А тэр нь мэдэхгүй. Гэж гараа дээрэс нь миний мөнгө 23 голдноос хувааж. Аа. Тэр явчгүй хүн хасагдахад өгдөг голд бол хэр цогсноос нь хамаарж их багыг өгдөг юм лээ. Тэр бол бүр батлагдсан. Чаг цогж гарга бол их үгүй гэнэ шүү. Үгүй ер нь өмнөх раундууд нь хэдэн дэмэж өгсөн. Аа. Тухайн хүндээ яг нэг эсрэг нэг харьцаад тэд нар раунд юу өгсөн. Дэмэж өгснөөр хамаарч байгаа юм тий. Тийм шиг л. Пристэр явж байгаад хүн гарангуут тийчээс үсрээл нэг 4 5 голд л авна. Босоогоороо явж байгаад хүн гарангуут тийчээс нь их голд өгтөл. Мя тэгвэл сая мускет гамгүй эдэлжээ. Ер нь л бүгдийг гамгүй эдэлж байгаа юм да. Дээрэс нь бас миний streak ийг авсан юм биш. Гаргаад streak аваад нэмээд Байн жишээ. Лалрын коболд build. Horn, I need horn. Where's my fucking horn? Ой, beast орж ирнэ. Пүү, ёо бүр Prime дээр очиж шалаа. Вардна дундаа байгаа unit тэй очие. А коп чинь үсэрч очоод тэр ард дараа шин. Харин тийм байна те. Яг гэж. Дот гэд үхдэг шээц. Юу, golden token moken писта garbage явуулаа гэж. Аа, тэснэ ста гэж. Оо 35 харчиж байгаа юм те. Ямар чансаатай шаач вэ. Мм. Horn л хэрэгтэй байна да надаа. Яа чи нэг мах сая амдаа ичээд аймар удаан чажлаадсан байхгүй би чажлаадсан. Яад удаан чажлаад байгаа юм болдоо гэж одоо залгиад буцаа аяга руугаа харсан чинь хамгийн сүүлийн мах байсан юм. Хайрлаж ажилч тээ. Харин тийм байна өстө. Үнэ өрөвдөлтөө шаасан биш. Би да одоо чулуу олчих байл үү дээ. Балиар өргөч чи чулуу олдгүй юм уу? Аа олд юм байна. Ээ ялагдаа шаалаа. Чулуу please. Stone. Өн чулуу. Oh no. Oh no. Нэг нь л чулуу олдог шаац. Ямар шаадаг барьс та. Байста. Сүрл гэж юу? Баяа. Сая Guardian Greaves өгсөн байсан бол ялчлоо. Ягаад тийм Гэ өстө би Disruptor-аас хоёр жижиг item авах гээд пизда. Энэ хэдэн ширхэг байгаа юм бол 15. Өө, аваа шааж байгаа юм шүү дээ. Ямар ялгаагүй зүгээр өгцөн бүү. Угаасаа л Гэ энийг мад өгчөөд те би пизда дараагийн раунд хоёр жижиг item авч чадахгүй байхгүй юу? Аа. Refresher-тэй баатартай л өгнө шүү дээ угаасаа. Яг ч. Хэвста давхардаа шалаа. Харин бал. Хоёр дараа шүү дээ на Greaves чинь. Хоорн моорн ядаж өгчөөч биз та. Пизда шир яагаад Метав юу Bloodhound болчихоо Arc нөө. Чамд гэхдээ давхар нь сая гой шаахчихсан байж магадгүй аха. Зогроор Давхар дээрээсээ элементэл авахгүй байхсан баг. Юугаар давхраар цохих юм бэ? Troll нь л. Melee болдог биз дээ. Цохих юм бэ? Үгүй шүү дээ. Melee гэрэхгүй нарч өгш. Өмнө melee болоод байсан мэт үгүй юм уу? Болохгүй болохгүй. Хүн болоод Тийм. Range. За Troll той баатар тулаад ирэх юм бол иргэдээ шээ. Хол байх юм бол сүхээ шээ. Ста. Би тэр иргэдгээ хийхдээ melee болж ийн гэж бодоод гэсэн үгүй эсэн юм. Үгүй. Үгүй. Баатар тулаад Тагтай ингэж ардаа тавьдаг нь яаж байгаа юм? Наач миний коп тавьсан юм шиг тэгж л ойлгоод шүү дээ. Миний ард хоёр коп панк хоёр үсэн шүү дээ бас. Би ч гурав байсан тийм шүү дээ. Яг. Тийм л шүү дээ. Надад чи шахаж байгаа юм шиг. Оо юу вэ? Ситару тоодгүй биш те. Хайд үлтээс гараа шалаа. Тэ. Коп орлороо. Би тэгвэл troll ыг буруу бодож явдаг гэсэн юм. Явчихгүй. Эцэст ингээд Мөө өста долоор идсэн. Мөө таваар идсэн. Яац бэ өста. Чадах уу? Чадахгүй шүү. Урдаа зогсоо центал бол үхээд байгаа юм. Хамгийн гол нь сонио хас чадсангүй шүү дээ. Тэгэл болоо байхгүй. Giants Ring-ийг авч хүүхэлхэл юм байна. Хүүх байхгүй гэдэг юм чи яах гэдэг. Биш ээ, Жол. Бүр хоёр giant ring-тэй шаацсан. Giants. Оо хоёр giant ring-тэй баатар ой зэрэгцүүлээд урд нь тавьдаа. Аль чи алийг зөхөх мэдэхгүй баграад. Оо тэхүү өста. Нэр яадан Аа писта шаалаа. Наад чи худлаас. Писта. Яа одоо primal баазуудаа шууд үхээд хожигдоно. Тэг тэрийг мэдж байгаа. Гэтэ зүгээр шай тий. Сонирхолтой. Өста Тэ яах нь харин өста. Тэр таад өмнө яах нь харин өста. Хуйла баацсан, хуйла баацсан. Тайдад орсон Omni Primal юу вэ гिचаанд. Яг үнэ хамаагүй юм шүү. Энэ хоёрыг л зодох юм шүү зүгээр. Миний зодох мэдэхгүй байна чи. Өө наад бол гажицсан гажицсан аашаас. Йоо, Faceless ороод ялж байгаа юм шүү дээ уг нь. Мэдэхгүй тархи толгой ажилласангүй. Аа, Faceless ороод Troll Primal чи баздаг гэсэн Faceless. Тэгэл troll хоёртой яваал явж исэн чинь чоонах нэг beast гэдэг үг унгаасан ягаад чи мэдэхгүй нэрээ beast гоё ч юм уу гэдэг өөрөө бодоод beast дээр явчихсан. W.